үзэгч та бүхэн зуны ихэнх сарын өдрүүдэд зугаатай сайхан өнгөрүүлж байна уу? Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз 100 цагийн хөтөлбөртөө орж байна. За би 1980 оноос 2000 хүртэл Хөлийн ноёл зөвлөмжийн дугаар ангийн Овоотой отрядад ажиллаж байсан Ахмад Хэлчин Даваа гэдэг хүн байна. Америк нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа. Жамбал живийн хулд Лувсангийн оюун туяа нартаа болон бус гадаад байгаа хэлчид энд ажиллаж байсан дайчид та бүхэндээ мэддэг давхар хүргье. Оюун туяа маань энд их сургууль төгсөж ирээд оронтой байхгүй учраас сантехник хийж би тэр барилгын суусанд хамтран ажиллаж байсан хоёроо. Тэр цаг үеэ дусаж санахад сайхан байна. За энэ хол даргын хувьд бол энэ хол дарга маань одоо сургууль заставын дараагаар ажиллаж байсан. Энэ сургууль заставын дараагаар ажиллаж явах хугацаанд одоо цэргүүдээс нь одоо зарим нэгээс нь танилцуулах юм бол одоо Монгол улсын дархан хэлийг явна таарж байгаа амьдын сэрүүн хурандаа байна. За тэгэл олон зэргүүд олон хамтууд улсууд бийтэй ер нь бол. За Овоотой отряд маань яг уу ер нь сайхан болсоо хөгжил дэвшил их гарсан шинэ ерөөсө Хөлийн хотгонд байхааргүй тийм гэж хэлэхээргүй тийм сайхан отряд болчихсон. Энд Хөлийн бамтууд ажиллаж байна. Овоотоос одоо баруун хойшод уулуур хайнууд их олон ажиллаж байна. Би өөрөө ч одоо энэ тэтгэврт гараад Сэлэнг аймгийн Ерөө суманд амьдарч байна. Одоогоор тэгээ өвднүүд харин дээж хүүхдүүдээр өвлийг өнгөрөөж өвл дудаан болохоор зэрэг нутаг өрөө буцтыг. Иймэрхүү тэгээд байнгын хэлхээ холбоотой ер нь хэлчид дайчдтайгаа ойр байгаатай. Одоо энд ч бас хэлчид дайчд бас нэлээд улсууд байна хамтууд. Тэгээд тэдний төлөөлөл би та нөхөдөө болон гадаад байгаа Хөлийн ноёл зөвлөмжийн дугаар ингээс гадаадд ажиллаж амьдарч байгаа та бүхэндээ тэдний төлөөлөл болгон мэдтэйгээ дэвшүүлж байна. Та нар минь завчлаа цагаараа отрядаар эргэж нэг үзээрэй гэж хэлмээр байна та нөхөдөө. За сайн байна уу инкл догшоо. Эбо өгшийнхаа амар амгалан Өмнөгөө аймгийн Овоотой отрядоос шавн мэдчилж байна. За таны шавнэр өнөөдөр хил хамгаалах байгууллагт их өөдрөг сайхан явж байгаа юм. Яг тэр үед аль пасч ийсэн сонсогчдоос ч одоо 6 хурандаа төрөн гарлаа. За хил хамгаалах байгууллагт хамгийн том дарга нь одоо манай Долгорын Чавтард завхны одоо тэр зураг руу харуул тэр байна. Тэр 3 зураг одоо хамгийн баруун гар талд нь Долгорын Чавтар маань хил хамгааллын газар газрын дарга хийж байна. За голд нь бий байна. За баруун талд нь Нямбуугийн гам болд гэж энэ маань 0151 дугаар ангийн агчаар ажиллаж байна. За би бол энэ Монгол улсын ерөнхийлөгч байх ёстой энэ газар андуудынхаа зургийг ингээ өлгөчхөд байж байгаа. За тэр үед яг таны удирдлаганд байсан А курсын одоо 21 сонсогч байснаас өнөөгийн байдлаар яг л нэг 3 нь байна да. Б курсээс нэг 3 ингээ 3 хурандаатай нийтдээ 6 хурандаа хил хамгаалах байгууллагт албыг хашиж байна. Хөлийн отряд гэх юм бол Мөнхбат хурандаа маань 1-р отрядд. За би 8-р отрядд. За 45 дугаар отрядд Дамдын сүрэн. За Жаргал сайхан маань Калас гэж ярьдаг байсан. Жаргал сайхан маань сайхан отрядын дараа болоод одоо энэ Тэшгийн отрядын дараагаар ажиллаж байна. Сайхан хурандаа солоо хүртэж бид бас найр хөвөнд ингэж оролцож байлаа. За үүнээс гадна бид ажил үйлс маань ингээ өөдрөг сайхан явж байгаа бол бас хүний амьдралын болохоор зовлон гачигдал тохиолдож ил байна. Нар мандах гэж та таних байх тэр маань бас бурхан болсон. Насан мөнгөч таних байх бас бурхан боллоо. Эрдэнэ хүүгээд бас байсан тэр маань бурханы оронд оцсон. Ингээд бид тэр андуудтайгаа бол ар гэртэй холбоотой байгаа. Нар мандахын хүү одоо нэр болд гэдэг хүү одоо энэ цагдаагийн дээд сургуулийг төгсөөд одоо тэслэг цолтойгоор ажиллаж байна. Энэ жил 7 сарын 1-нд за Эрдэнэ хүүгийн хүү бас цагдаад ажиллаж байгаа. Баян зүрхтөө хуулиа ахлах цолыг авах ёстой байхаа болж байгаа. За ингээ манайхан бол маш сайн явж байгаа. Яг таны гарт байсан шавнраас бол одоо энэ Өвөр хангаа аймгийн area Тохсүрэн гэдэг нөхөр их хурлын гишүүн Монгол улсын их хурлын гишүүн босыг таавал харсан байхаа. За түүнээс гадна Баян хонгор аймагт амьдардаг одоо танай их зүйлүүд одоо цагаан жолоо өгчөж. Тэнд очиж одоо Жаргал сайхан хурандаа цэргийн штабын дарга
Айнтыг анд бол цагаан жол өгч ихэ гэр орноор жаргал сайхан урандатаага очиж одоо хоолцыг зөндөө идэж таны тухай тэр Америкийн зураг хөргөөнүүд чинь үжил сонирхсоо. Ингээд шавны яг одоогийн байдлаар яг хөлийн цэргийн 1986 онд Новотх хотоор дал болсноос хойш ингээд 31 жил хил тойроод явж байна. За дунд нь одоо нэг хил хамгааллын газарт 3 жил мундаг том даргын ажлыг хийснийг тооцвол ерөнхийдөө бол 1986 онд албааж байсан энэ овоотын цэнхэр язгаарт ирээд одоогийн байдлаар яг 4 жил болж байна. За нэг 5 жил одоо эмнэлтэйгээр нэг газраас л яваад байгаа. Энэ маань одоо миний хил хамгаалах байгууллагад ажиллаж байгаа яг нарийн тоолох юм бол 12 дахь салбар нь болж байгаамаа. Ингээд тань болон танай гэрүүлд Монгол хэлчдийн одоо хэлчдийн цогтой халуун баяр Мэнди хүргэе. Таныг Монгол элчний Монголын одоо хөх тэнгэр үргэлж ивэж та мань цоглог явах болтугай. Тандаа одоо хайртай шүү шавн мэдчилж байна. Канада улсад суугаа Монголын залуучдын холбооны ерөнхийлөгч байсан Зориг докторийн гэр бүлийнхэнд энэ өдрийн мэнд хүргээд бүгдэнд нь эрүүл энх аз жаргал сайн сайхан хүссэн өрөөе. Мөн Солонгос улсад суугаа найзуудаа одоо мэнд хүргэж байна. Мөн Монголын залуучдын холбоонд ажиллаж исэн Сэлэнгэ, оюутан найз Зол Заяа мөн Солонгос улсад магистр хамгаалж байгаа Зол Баяр нартаа энэ өдрийн мэнд хүргээд бүгдэнд нь амжилт хүсье. Баярлалаа. Солонгос оронд ажил хийж байгаа Хүргэн ах Болбаатар мөн Хүргэн ах Батулзий миний төрсөн эгч Эвдлэрийн хүү шинэ хоёр нартай одоо ажил төрлөө сайн игээд одоо сайн яваад ирээрээ гэж хэлэх байна. Монгол орнд суугаа ах トゥ төрөл садна одоо бүгдээрээ ажил төрлөө сайн игээд сайн сайхан байцгааж байна. Та бүхэн одоо сайн сайхан яваад ирээрээ ажил төрлөө сайн игээд хурдан ирцгээгээрэй гэж мэдлэгээ төшөөлж байна. Ах トゥ нархаа хүмүүс. Сайн байна уу? Өмнөг аймгийн Ялын амнаас хилчингийн мэдчилж байна. Ингээд бүх монголчуудаа энэ өдрийн мэндийг хүргье. Скотер аймагтайгаа ээж аавдаа болон Сэлэнгэ аймагт суугаа хадам ээж аавдаа энэ өдрийн мэндийг хүргье. Бүгдүүд нь сайн байгаа шүү. За сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За Америкт сууж байгаа нийт таньдаг болон таньдаг хүмүүстэй энэ очихдоо мэндийг хүргэж байна. За намайг Баасан Сүргийн Төвшинбаяр гэдэг. Би Өмнөг аймагт одоо гэр бүлийн хамт ингээд одоо ажиллаж байна. За ажил амьдрал маш сайн байгаа. Сая миний би Оросын холбооноос халбаныхаа чиглэлээр сарын хугацаатай сургалтанд суугаад ирсэн. За би гэр бүлийн үнтэй сайн амьдардаг бас гэр бүлийн маш их хайртай. За ингээ Америкт сууж байгаа нийт та бүхэнд бас нэжлэгээ төвшүүлж байна. Дэнүр хотод суугаа хаш цэцэг гантлаг болон түүний гэр бүл нартаа Монгол улсын Өмнөг аймгийн Монгол улсын урд өмнөд хил дээрээс мэдчилж байна. Сайн байцгаана уу? Бид дөрөв сайн байгаа. Ингээ сараагчтайгаа Өмнөг аймагт дахин уулзаад маш их баяртай байна. Ингээд дахин та хэдтэйгээ ингээд цэнхэр дэлгэцээр уулзах боломж гарсандаа баярлж байна. Тэгээ бүгдд нь эрүүлэг сайн сайхан бүхнийг хүсье. Бид дөрөв сайн сайхан амьдарч байна. Сайхан байна. Та бүхэндээ эргэн утахгүй уулзахын ерөөл төвшүүлье. Америкийн нэгдсэн улсад ажилд амьдарч байгаа эгч Сундисрын охтой Тамир өвөө Сундисрэнд мөн эгч Дагимата одоо Сэгс цагаан богдоос энэ өдрийн мэндийг хүргэж байна. Энэ стафт бид хоёр одоо ирээд сар болж байна. Бид гурав одоо баг нөхөр маань энэ ставын даргаар томилогдож ирээд би одоо энд бас өөрөө ажиллаж байгаа. Би өөрөө Аранга аймгийн хайрхан сумын тэнд одоо аав ээж болон ах дүүндэр маань амьдрал сайхан байна. 100 цаг болж өвс ногоо ургаад малхуу төлж дуусаад сайхан байна. Сэгс цагаан богд
газар маань гоё газар. Бусдаа байгалийн одоо онцлогт газар одоо энэ тийм дэлхийд байглаасаа юм буулагтай одоо тэмдгээс их цагаан богд уул маань байна. Одоо энэ газар маань байгалийн одоо тийшээ яваад харахад янз янзын үзэсгэлэнт газар ихтэй. Гоё газар байгаа. Их чигээ ингээд Монголд ирэхээр энэ стаф ирж их цагаан богдуул энд байгаа булаг байгалийн үзэсгэлэнт газрыг ирж үзээрэй гэж хэлмээр байна. Ингээд нийт Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудаа мөн их одоо өвөөгийн маань ихчийн маань таньдаг бүх хүмүүст одоо их цагаан богдоос миний би цэвсэрэн одоо минь хүргэж байна. Камерын одоо зуртаа залбаа надад яг юм хэлэхгүй байгаа юм дөө гомдож шít. Болдмор амшиж. Амжигалтай хөөрхөнтэй. Тата. Усинда гошотта. Ваути болжинда үнөрөн явжинда. Сайн байцгаана уу? Би намайг Цэндчрийн ганцмаг гэдэг. Би Монгол улсын Өөрөнгө аймгийн иргэн. Миний аав Цэндчрийн гэдэг. Түүний ах Цэндбаатарын хүүхдүүд болох Америкийн нэгдсэн улсын Чикаго хотод суугаа. Надад цэрэн тулгаах болон түүний гэр бүлд аз жаргал эрүүл их сайн сайхан бүхний хүсье өрөөё. Та бүхэндээ хайртай шүү. Сайн байцгаана уу? Монгол орны өмнөд цэгээс мэдчилж байна. Нэг Америк нэгдсэн улс суугаа нийт хамаатнуудаа болон бүгд найрамд Солонгос улс сууж байгаа ах トゥ нартай мэдчилж байна. Холбооны үүднээр Герман улсын Штутгартод амьдран суугаа өөрийн төрсөн дүү Индраудын инх жаргал түүний гэр бүл Австрали улсын Сидней хот ажиллаж амьдарч байгаа өөрийн төрсөн дүү мөнх насан жаргал түүний гэр бүл гээд өөрийн Монгол улсад хэдийн зэргийн амьдрал албан өрөөнөөс менчилж байна. Ингээд та нар минь сайн сууж байна уу? Ах нь манай гэр бүл бүгдээрээ ажил амьдрал хэвийн Монгол улсад сонслог сайхан цаг агаар сайхан юм байна. Ингээд та нэгдөө цаашдын амьдрал хамгийн сайн сайхан бүхнийг аав, эгч, дүү гэ манай гэр бүлээс менчилж байгааг хүлээн аваарай. Нийт монголчуудаа бүгдээрээ юу сансан 9 цагаан улсын сэтгэлчин бодож Монгол улс улам цаашаа өсөн хөгжих болтугай гэдэг эрүүлгийг өргөн дэвшүүлье. Бидний энэ нэвтрүүлэг эх оронд болон дэлхийгээр дархан суугаа монголчуудын маань дунд цацагдах учраас хөлийн баган дээр ирсэн ямар ч хүн сэтгэл огшдгоо та бүгдээ эх ороноос алцж байгаа нутаг нэгтнүүдээ сэтгэлийн сайхан үг хайрлахыг хүсэж байна. Эх орны торгон хил дээрээс одоо эх орноос санан суугаа та бүхэндээ энэ өдрийн мэнд дэвшүүлэхийн яалтамд бид бол эх орныхаа дархан хилийн одоо халдшгүй дархан байдлын төлөө ажиллаж байгаа та бүхэндээ үндэсний аюулгүй байдал бид эх орн чинь ард чинь та бүхнийг хүлээн суугаа та бүхэн эрдэм мэдлэгээ дэвшлүүлж одоо эх орондоо хий бүтээхээр одоо яаран ирээрэ гэж урьж байна. Нийт Америкт суугаа монголчуудаа болон телевиз үзэж байгаа бүх монголчуудаа та бүгдийн минь ажил үйлс хөлийн тэнгэр шиг цэлмэг байж хөлийн баган шиг босоо явах болтугай гэж хүсээрээ. Шиг зүрхний наран гэрэлтэнэ хүслийн цагаан шувууд шиг зүрхний наран гэрэлтэнэ харин шоны намун өдөш хилийн сүлд баган түшээ ханин жаргал Син царэгчин харнаа
түшинхэн харин энгэр наглаа ханин энгэр түшинхэн харин энгэр наглаа Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз нэвтрүүлгээ үзүүлж байна. 9 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа манай телевизийг байнга дэмжиж хамтран ажилласаар ирсэн Америк дахь тээвэр зуучлалын Amex компани Болор төв, Монгол эмэгтэйчүүдийн соёл холбоо, Монгол Riders клуб, Гой ертөнц нийгэмлэгийн хамт олонд талархал дэвшүүлье. Нийгэм олонний төлөөх сайн үлс бүхэн дэлгэргээ. Сайн байцгаана манай ангийнхаа анги жаахан Америкийн нэгдсэн улсын Вашингтон хотоос мэдчилж байна. 1987 онд ангаах оны дээд сургууль 1-2 дугаар группийг хамт сурсаж байсан анги найзууд минь та бүгдээрээ сайхан барилцгааж байна. За ангаах оны дээд сургуулийн нийт эрдэмтэн багш нар, профессор, курсын хамт олон найз нөхдөд энэ сайхан өдрийн халуун мэндийг хүргэж байна. Та бүгд минь сайхан баярлаарай. Манай ангийнхаа найзынхан би энд байгаа ч гэсэн та нартайгаа сэтгэл зүрхэн цуг байгаа шүү. Намайгаан цуг байгаа гэж одоо сайхан баярлаарай. За та нартайгаа тун удахгүй уулзах үлзээтэй сайхан өрөөлийг дэвшүүлье. Та нарыгаа санаж байна шүү. Бүгдээрингийн тэрэн үнсий. За удахгүй уулзъя найзуудаа. За сайн байцгаана уу? Америкийн нэгдсэн улсын Монгол телевизээс явж байна. За та гурав салбиж байна уу? Өөрсдөө танилцуулахгүй юу? За баярлалаа. Тийм ээ бидгээд өнөөдөр Монголоос ирээд би одоо 2 сар гарсан болж байна. Тийм. Хүүхдүүдтэйг ингэ салбиж явнаа. Би өөрөө миний нэр Дашимаа. Танд Америкийн амьдрал ямар санагдваа? Та Америкт ирсэн сэтгэлээ бид нартай хаваалцахгүй юу? Капиталист нийгэм, социалист нийгэм гэж хоёр нийгэм байлаа тийм ээ. За тийм. Тэгээд тэр хоёр нийгмийн одоо ялгааг одоо бид нарт их одоо их тод томрон одоо капитализм чих хүнд их хэцүү орон энэ төр гэж их ярьдаг байсан. Тэгэхээр нь одоо нэр үнэхээр тийм л байд юм байх тал гэж бодож одоо өөрөө сэтгэлдээ бас тэгж явсан. Тэгээд яг нарчлалын үр дүнгээр тэгээд одоо бас энэ сайхан орон, энэ сайхан улс капиталист гэдэг орон чигчнээ боловч одоо энэ орныг бас үүсгэн жавшаан ол гэж юм дэвших баяртай байна. Тэгээд энэ одоо социализмын нийгэмд амьдарсан бидний хувьд бол энэ хоёр нийгмийн харьцааг харьцуулаад үзэхэд одоо аль алинд нь бол авах юм их байд юм байна. Тийм учраас одоо энийг одоо би бас одоо их бодож тэгээд энэ оронд ирсэндээ баяртай байна да. За манай Монголын амьдрал минь ямар байна да? Та Монголын талаар бид нар жоохон танилцуулахгүй юу? За Монгол орн маань сайхан уу? Одоо Монгол орн бол одоо маш их сайхан. Одоо төрсөн бол гэхдээ бид одоо хичнээн Америкийн энэ орн энэ улс гэж одоо ярих бол бид нар чинь нэг л дэлхийдээ нэг нартай дэлхийд нэг одоо юу та. Тийм учраас одоо би Монголыгаа одоо Монгол орн маань энэ орнтой харьцуулах бол манай Монгол орн үнэхээр сайхан л да. Одоо тэрийг бол одоо би бахархалтайгаар хэлж чадна. Монгол орнтой хайртай, Монголын ард түмэнд хайртай, Монгол түмэндээ хайртай, манай монголчууд ажилласаг хөдөлмөрч бид одоо ярих юм бол зөндөө байна. Тэгээд энд бол яг Америкийн ард түмээс ажилласаг мундаг гол нэг цэвэрчим. Би өөр эмнэлгийн хуучраас өөр эмнэлгийн тухай юм ярих гэж байна болох уу? Тийм би энд одоо би энэ годомжинд шүлсэн хийж байгааг харагдахгүй. Тийм би энэ Монголд болох нь шүлсэн хийж байгааг хүн гэдэг байхгүй юу? Тэгээд би тэрийг одоо ингэ бодож яхад тэрийг одоо яаж манай монголчууд бид нар тэрнээс одоо ингэж ярьж чадахгүй. Улаанбаатарт энэ гадаад улсууд очсон ингэ явж байд. Манай энэ гудамжинд хаягдсан сүлсийг харчаад тэгээд одоо би одоо их муухай харагддаг байх таа гэж ингэж бодож. Энэ ард түмэнд бас одоо их баярлалаа гэж хэлмээр юм шиг сайхан одоо тийм их одоо өөрснөө одоо тийм зөв боловсон ингэж авч яваад их баярлмаар юм шиг. За амьдрал юу ямар санагдаж байна? Өмнө бараа таваар дэлгэр хошоогоор орж үзүү, бараа таваарны хоол хүнсний үн ханш ямар шүү вэ? Америкийг Монголтой харьцуулахад. За ерөнхийдөө Монголоос бол харьцангуй
ер нь өндөр юм аа. Миний хувьд бол тийм өндөр үнэтэй юм. Тийм бараа таваарш өндөр үнэтэй юм байна. Тийм хоол хүнс өндөр үнэтэй юм санагдаж байна. Тийм манай Монгол бол яг их орны үйлдвэрийн юу одоо бид нар одоо халах тэгээд одоо махбол бол манайд бол хэлцэнгуй бас гайгүй шүү дээ. Тэгтээ бол энэ жоохон үнэтэй тийм л санагдаж байна да. Тийм. За ер нь тэгээд Монголоос Америкт ирж суралцсан амьдрий гэсэн хүсэлтэй улс бол бас нэлээд байдаг, сурагтай байдаг. Та тэр тал дээр ямар зөвлөгөө өгмөр байна? За манайхан тийм ээ тийм. Би одоо тэнд тэрийг одоо шүүмжлэх гэж байгаа юм шиг дээ. Ер нь бол гадаад явж байгаа хүмүүс нөгөө нүд тайлах гэдэг шиг тийм гадаад одоо оронд очиж тэр улсын хөгжил тэр юуны нүд тайлах гэдэг бол их сайхан хэрэг юм л да. Тэгж үзэх хэрэгтэй юм ер нь хүмүүс. Гэхдээ тэгээд гол нь наашаа ирэх гэж байгаа одоо хүмүүс хилтэл байгаасаа хэлийг сайн сураасаа. Тийм нөгөө хилтэй бол одоо хөлтэй гэдэг үг чинь стил нөгөөний энд одоо тийм хилтэй бол их сайхан байна. Тийм учраас одоо манайхан заавал одоо их сургууль, дээд сургууль төгссөн байвал одоо нэг л гадаад очивол нэг мундаг ажилчтай юм шиг санагдав. Тиймгүй. Хүн одоо ажлыг ерөөсөө нөгөө мэрэгчлэг болж болохгүй. Мэрэгжил хүний болохоос ажлыг хийсэн шиг л хийж чадах юм бол ажил бол одоо хүний болохоос хүн ажлыг болно гэж байхгүй. Их юу юм байна даа л гэж хэлмээр энэ. За энэ хоёр танаа хоёр ачгүй юу? Энэ миний хоёр зээ. Миний нэр Чингон гэдэг. Тэгээд би 3-р ангид байгаа. Тэгээд би 8 настай. Тэгээд энэ бол миний ах. Хэн бидээ? Чөлтөмтөн гэдэг за. Би 12 настай. Тэгээд би нөөхөн хоорыгээд дунд сургууль. За миний хоёр телевизээр Монгол байгаа найзуудаа эмээ ахнахтай нэг тэний өдөр явуулсан баахчин би жоохон ихэдэд байгаа шүү. Тийм. Монгол байна гэдэг. Эмээтэй баярлалаа гэж хэлээд минь хэлж байна шүү дээ. Баярлалаа эмээ. Минь хэм бидээ? Нэргүй. Нэргүй эмээтэй. Минь хэлж байгаа тийм. Нэргүй эмээтэй Америкаас Чингон. Нэнчээс байна. Сайн. 2 жилийн дараа уулзъя. Тэгээс 2 жилийн ч юм уу нийт жил юм юу? За сүүлийн минутыг өөрчнүүлээ. Танд бас Монголд байгаа ах トゥ найз нөхдөд хэлж мэдлэгээ бас хэрэгж байна. За нийт Монголынхаа ард түмэнд энэ Америкийн нэгдсэн улс гэдэг улсын Вашингтон гэж хотоос та бүхэндээ одоо энд дэвшүүлж байна. Энэ надыг таньдаг мэддэг одоо найз нөхөд ах トゥ амар садан одоо найз нөхдөд бүгдэнд нь эрүүлийн газар хамгийн сайн сайхныг өсөн өрөөдөө тий Монголд одоо амгалан төрмөн амгалан төвшин одоо Монголд байх хэрэгтэй гэж одоо өрөөдөө тий. За баярлалаа. Бидэнтэй цагаан сэтгэлээ аваадсан танаа гэр бүл баярлалаа. Баярлалаа. Та бүхэнд ч гэсэн өнөөдөр ингээд хүүхдүүд ингээд юм үзэж байсан гол санаадгүй ингээд таард юм бэ. Би бас Монгол хүмүүсийг ингээд харахаар сайн байна уу гэж мэдээд өгдөө. Надаа сайн байна уу гэж гинтхэн та нөхдөд таарсан таг баяртай байна. Бас энэ дээрээ одоо азтай яваа байна гэж өөрийгөө бодож байна. Ягаад гэхээр ингээд тэр хаага Монголын телевизэн хүмүүс ингээд энэ бас бичлэгээ зурглалыг явж байхад таарлаа. Энд их баярлалаа. Та нөхдөд баярлалаа. Та бүгдийн ажилт нь улам их амжилт төсөө цаашдаа ажилт чинь. За сайн сайхан бүхний хүсээрээ. За баярлалаа. Welcome all of you to the inaugural media reporting contest held by
MIU Media and Communication School. So I like to, introduce the standard how to make a grading as a chairman of deliberation committee. So our grading standard is firstly writing skill, and then reporting skill, and then accessibility to information source, and then timeliness is a kind of standard how to win the prize in the media reporting contest. Okay, time is very important, within 1 hour, and then you will make such enough length of reporting which is suitable for 9 o'clock news just within 5 minutes. And the deadline to submit your reporting data must be 1 hour. That's very important. Today, the media reporting contest is not so familiar and awkward meaning to all of us, but it's simple. Today, MIU appointed every single applicant to be a reporter of MMB or CNN or KBS, whatever they want it to be, and then they report, as a reporter to MMB 9 o'clock night news. They have to report. They have to catch the source, and then they make a sentence and writing and then reporting. And then they have to have a broadcasting reporting skill too. Thank you very much. And then it's going to be very good guideline for next year if you apply this media contest held by Media and Communication Department and Mongolia International University. Thank you. I'm the chairman of the Deliberation Committee and Vice President of MIU, Professor Won Woo-hyun. Thank you. I'm the chairman of the Deliberation Committee of Media Reporting Contest held by MIU. So as a chairman, I like to encourage you to take a lot of good prize offered by Arirang TV and Korean Society for Media Law and Ethics, and then Purunnamu, Foundation, that of Singh. I think prize is honorarium is accompanied too. So, and then I'm very proud of each of you because you are already appointed as a reporter to MMB. Because today we just use presumably yourself as a reporter of MMB. So you're a reporter now. So you're practicing and writing and reporting whatever you want to say about MIU. Then we will deliberate your, the paper, and then you will get a grand prize and best prize, second prize. It's a lot of money accompanied. So if you take any prize, it's going to be a big, happy, and then very good future in your career as a journalism or the mass media professional. So I like to encourage you to take any kind of course in MIU offered by Media and Communication Department and International Institute for Media and Communication. They held a lot of international conference here too. So this is the way to see what's going on in your future as a journalism or the mass media professional. As a high school student, you have high hopes. You can wish high hopes above the reality you face, and then face. You have to write reporting in faithful, factual reporting, and then love. When you read your sentence in there, we feel like there's a love to audience, love to Mongolia, love to human beings. That three element is very important to make
audience impressed by your reporting. So good luck and then Happy New Year. Thank you. media reporting contest. 이렇게 또 몽골인 세트물주의 달라비나 흑질 툴로 좀 함타랑 인나제 조금 배우자. 제가 슬로모스 나리랑 텔레비지 작을 때에 슬로모스 나리랑 텔레비지에서 봤을 샤가나를 지금 슬로모스 봤을 세트물주의 혈번이 이렇게 지금 봤을 샤가나를 대 몽골 레벨 밑에도 좀 이랬어. 대 몽골 봤을 몽골인 텔레비지 인 USA 바이블락 있어요. 슬로모스 인 트림보스 바이블락 바이 인 그린 트리 파운데이션 테드리 바이블락 봤을 때 되게 옛날 좀 샤넬을 봤어. 되게 이렇게 또 아무것도 해집에 거치자 스피드니 산화스 때 지금 보이버리지. 되게 몽골 봤을 때 돈스를 굿듯. 롱게 마나이스를 약하려들이 티 돈스를 바이버치 믹치 얼쳤다고 샤넬을 쳤다고 믿는 거야. 얼쩍 되게 쳤다고 되게 다른 다들 이런 일에 이런 만화의 타운 슈츠나 이런 거 있으면 되게 이런 몽골 탈라스 이런 거로 갖다쓰기 거의로 얼쳤다. 갖다 어렸을 때만 이렇게 또 몽골을 듣고 오셨어요. 그때 할인 대통령 갖다 내려온 듯해 와서 세트를 주인 와서 어떨 때가 지나를 봐야 돼. 프로페서를 봐야 돼. TV는 제가서 이렇게 또 어떻게 봐야 된다 이렇게 좋아지죠. 인벌 앙크리 닉뜨거로 믿는 미디어 리포팅 컨테스트가 있으면 지라서 질문을 믿는 약간 배가 할인 이렇게 또 이런 거 쓰는 거에 시우처럼 사이만 히스는 되게 타운 시우처럼 이 어떤 차가 단어인 히스는 부부주의 그 잘 골라 되게 단어 쓰기가 되게 미니세트로는 이렇게 다 되고 단어 다시 봤으면 안에 서울 때 한편 하지다 안에 서울 봤을 때 보다 지금 Тэмээ цанаа намайг Баярмаа гэдэг би ирээдүйн зочдоор 1-р класс сургуулийн 12-ийн А ангид сурдаг. Би Имаяугийн зохион байгуулсан Имаяу бидний нүдэр гэсэн эссе бичлэгийн уралдаанд 1-р байранд орсондоо баяртай байна. Энэхүү эссе зохион бичлэгийг зохион байгуулсан Имаяугийн хамт олондоо баярлалаа. Би намайг Баян жаргалын Бямцуран гэдэг би 1-р сургуульд сурдаг 12-ийн ангид. Би уг олимпиадад бүртгүүлээд анхнаасаа л өөрийнхөө байр эзлэн гэсэн бодолтой зорилготой явж байгаад энэ байрыг эзэллээ. Би тэгээд ерөнхийдөө өөртөө эсээг зөвхөн охтууд бичдэггүй юм. Эрэгтэйчүүд ч гэсэн эсээг бичиж чадна гэдгийг баталгааг л хүссэн. Тэгээд би өөрийнхөө бичсэн. Би гэтээ яг монгол хэл дээр бол эсээг яг бичиж сураагүй л дээ. Би яг англи дээр эхлээл тэгэл монгол дээр яг дуурайлгаад бичсэн. Тэгээд яг тэр форматаараа бичсэн миний намайг амжилтанд хүргэлээ. Тэгээд бас намайг энэ олимпиадад дагуулж оролцуулсан манай ангийн хүүхдүүд би ерөнхийдөө өөрөө энэ олимпиадыг мэдээгүй л дээ. Манай ангийн хүүхэд намайг цуг орё гэдээ дагуулж ирсэн. Тэр хүүхдүүдтэй тэгээд бас бүх дэмжиж тусалсан хүүхдүүдтэй баярлалаа гэж хэлмээр байна. Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би намайг Гэрэл Чимэг гэдэг. Би Төв аймгийн Баян ангаас сумын ерхий боловсролын бүрэн дунд сургууль сурдаг. Юуны өмнө энэ тэмцээнд ороод 1-р байранд орсон байна. Маш их сэтгэл одоо догтлж байна. Тэгээд энэ тэмцээнийг зохион байгуулж тэгээд олон хүүхдүүдэд тэр эссе бичих чадварыг нь хөгжүүлсэн одоо ийм аюугийнхандаа маш их одоо талархаж байна. Тэгээд та бүхний цаашдынхны ажил үйлс өндрөөс өдөр амжилтыг хүсэж байна. Good morning, everyone. Welcome to MIU. My name is Oh Yugan. We are representing for Korean community. We will be playing Korean traditional instruments today. We have performed during the Culture Night, one of the biggest events for that MIU, and we hope you enjoy the show. Бүгдээ сайн би англи хэлний боловсролд 20-р сурдаг Ким Хамин байна. Бид нар MIU сурд Солонгос урдсан байна. Тэгээд манай соёлын үйлдвэр гэдэг онцгой өдөрт 2 жилийн нэг удаа манай сургуульд болдог байна. Та нар манай сургуульд ороод дараагийн соёлын өдөр хамт бэлтгэхийг хүсэж байна. Баярлалаа.
대부분이 날 가질 수 있다 착각할 때 난 이런 원치 않은 마음을 원해 난넌 시간을 돌려내보려다 아주 씩씩하게 때론 씩씩하게 so hot 내가 어쩔 줄 모르게 해 난 정확히 불러줘 내 귓가에 걸음 빨간 피어 Forest kapten, shiki,
Баярс Construction үзүүлж байна. Цэнхэр жигүүр амралтын газар. Эрхэм амрагч та бүхнийг Монгол орны байгалийн гайхамшиг болсон Цэнхрийн халуун аршаанд алжаал ядаргаагаан тайлан амрахыг үрж байна. Эрт дээр үеэс Монголын хаад ноёд Хацаргоо хатад Цэнхрийн халуун аршааныг боржин чулуун ховлоор урсгаж, чулуун онгоцон дүүргэн алжаалаан тайлж, эмгэг өвчнөн ангааж байсны улмөр одоо ч гэсэн эндээс харагддаг. Газар ихийн хэвлийгээс үлээссэн 90 градусын халуун аршаан 1 секундэд 10 литр ориглон гарч ирдэг. Аршааныг судалсан эрдэмтдийн үзэж байгаагаар Цэнхрийн халуун аршаан нь ердийн шүлтлэг, хөхөр тус төрөгч, цахиурын нэгдэл агуулсан байдаг учраас хүний ядаргаа, хуян өвчин, үе мөчний өвчин, нуруу бөөрийн хууж, ясмах бэртэг, арьсны өвчин зэрэгт нэн тустай. Байгаль ихээс хайрлсан ангаах шидтэй энэхүү халуун аршааны үршмийг ард олон аялан жуулчлагчдад хүргэхийн тулд манай жигүүр компани 1995 оноос хойш аршааныг хамгаалтанд авч Цэнхэр жигүүр жуулчны бааз байгуулан ажиллаж байна. Манай жуулчны бааз Архангай аймгийн Цэнхэр сумын нутаг Халуун ус гэдэг газар байрладаг. Эргэн тойрон 50-аас 120 км-д Монгол орны байгалийн гайхамшиг эртний хүүхдүүдийг харуулсан хар хорин, тайхар чулуу, чулууд голгийн хавцал, хорог, тэрхийн цагаан ур, төвхний хийлгээд цогцлбот газрууд оршдог. Энэ нь өргөн уудам Монголын тал нутагт байгалийн сайхныг үзэхээр ирсэн аялагчдад хамгийн тохиромжтой цэг барилах боломж гэсэн. Манайх 25 гэр буудлалтай, нэг дор 100 хүнд үйлчлэх хүчин чадалтай. Европ, Аз хоолны уушин газартай тул та хоол унгад тохирох, эс тохирох зэрэг санаа зовсны хэрэггүй. Манай Цэнхэр жигүүр амралтын газрын хамгийн гол онцлог нь Япон маягаар засаж тохижуулсан чулуун усан сан, халуун аршаан, шүршүр зэрэг юм. Зуны шөнийн сэрүүнд одод тэнгэрийн дор халуун аршаанд сууж алжаал юугаан тайлж мэрэгжлийн массажистуудаар үйлчлүүлэн амар амгалан та мэдрэх болно. Цэнхрийн халуун аршаан нь бухарлаг ихтэй тул хүний биеийн арьс уян зөөлөн болдог гэж манайд ирсэн эмэгтэйчүүд ам сайтай байдаг. Бид хоёр Японы Нагано хотоос ирлээ. Монгол гэрт анх удаа орж үзсэн юм а. Монголыг зөвхөн сум орол төсөөлдөг байсан бол энэ удаа зорин ирж үзлээ. Манай Нагано хотод халуун аршаа их байдгийн, тиймдээ ч бид хоёр халуун аршаанд маш их дуртай. Конничива. Сайн байна уу? Би Эвама байна. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Яг одоо би Монголын Цэнхэр гэдэг газар ирээд байна. Монголд анх удаа аяллаар ирж байна. Та бүхэн энэ бүх гайхамшиг хардаа тэнгэр, тал дүүрэн цэцэг гэд. Мэдээж Монголд анх удаа тэгээд энд нэг хонж байгаач маш олон зүйлийг мэдэрлээ. Тэрнээс гадна өглөө болон өдөөс хойш цэцгийн дундуур алхасаар байна. Мөн өчигдөр орой од харсан. Нэг ч үлгүй тэнгэрээр дүүрэн од болон сүүн зам маш гоё харагдаж байсан. Халуун аршаанд өчигдөр өнөөдөр нийлээд 5 удаа ороход арьс маш их гоё толгор болсон байна. Монгол руу шууд нислэгээр 5 цаг гаруй нисэж ирдэг юм байна. Тийм ч учраас та бүхэн Монгол ирээд заавал Цэнхрийн аршаан дээр ирээрэй. 10 насаар залуучсан юм шиг л санагдаж байна. Зарим оронд халуун аршаан байдаг боловч Монголын нэг онцлог нь цэцэг ногоогоор дүүрэн тал нутгийг харангаа халуун аршаанд орно гэдэг маш сайхан байлаа. Оройч гэсэн од харангаа аршаанд орох их таалагдсан. 24 цагийн турш ормоор л байлаа. Хоолны хувьд Япон хүмүүст их таарсан амттай, идэвхтэй том боломжийг санагдлаа. Аялагч жуулчдад Монголын урдаа барьдаг үндэсний хөгжмийн морин хууржуулга манай жуулчны бааз дээр тоглож Монголын соёл урлагийн гайхамшигаас танилцуулдаг. За манай барилгын тэргүүлэгч компаниудын нэг Баярс Construction компани Дахь компани Z компани аялал жуулчлалын чиглэлээр Архангай аймгийн Цэнхэр сумын Цэнхэр жигүүр компаниг 4 сараас ихтэн хөрөнгө оруулалт хийж олон сайхан Монголынхаа зочид төлөөлөгч гадаадны жуулчдыг амраасан юм сайхан амралт байгуулж байгаа юм байна. Яг энэ үеэр морин хорон чуулгууд Баярс Construction компанитай олон жилийн турш ажил төрлийн холбоотой байдаг. Тэгээд
энэ компани ерөнхий захирал Монгол Улсын төрийн шагналт баян сайхан маань бол ер нь барилгын хажуугаар манай урлагийнханд олон талаар ийм тэтгэж тусалж исэн ийм ачтай баяртай ийм хүн байгаа. Тийм учраас морин хорын чуулган бүтээлчдийн төлөөлөгчид ирээд өнөөдөр энэ цэнхэр зүгээр амралтанд ирж энэ намтгийн алсын суугчид олон аял золцлынханд ставлтаас үзүүлэх гэж байна. Үнэхээр сайхан хангаа юм аа. Тэгээд энэ цаашид энэ үйл ажиллагаа улам өргөжиж олон амрагчтай болж олон сайхан улсад тавтахтай эрүүл сар бодлоход нь одоо их ач тустай зүйл болж байна. Олон сайхан хөгж дэлгэр халтгаа гэж ярив. Гадаад дотоодын жуулчид амрагчдад бид тав тухтай амралт, сонин содон аялал зугаалга, урлагийн тоглол гээд амралтыг уйдгартай биш, ухаалаг сонирхолтой өнгөрүүлэх бүх нөхцөлийг хангахаар Монгол Японы хамтарсан жигүүр компанитай 20 жил шахам Сэнхэр жигүүр жуулчны баазтай ажиллалаа. Одоо бид зуны улирал төдийгүй жилийн 4 улиралд жуулчид хүлээн авч ажиллахаар бэлтгэлээ базааж байна. Байгалийн сайхан цогцолсон, ан амьтан араатан жигүүртэн бүрдэж, зүйлийн цэцэг ногоо дэлгэрсэн Монголын тал нутгийг зорихоор шийдсэн бол та Сэнхэр жигүүр жуулчны баазаар зочлоорой. Манайх нийслэл Улаанбаатар хотоос 480 км, Аранхай аймгийн төвөөс урагш 27 км-т байрлалд юм. Хүрэх алсын хязгаар, хүсэл сэтгэлийн жигүүр, Сэнхэр жигүүр тавтай морилоо. Баярс Construction үзүүлж байна. хүрээд ирлээ хүүчин хангай говийн тэртэгээс зороод ирлээ хангай минь баян сайхан хангай минь Хүслийн цэнхэр жигүүр минь шивэт манхан ууландаа яраад ирлээ хүүчин суудан цэнхэр аршаанаа санаад ирлээ хангай минь баян сайхан хангай минь хүрэх алсын мөрөөдөл минь хүслийн цэнхэр жигүүр минь
одоо саналзаа дигдээд ирлээд тандаа би баян сайхан хандаа миндээ Senher chigur minde Hussein senher chigur minde Та бүхэнд Монгол телевиз нэвтрүүлгээ үзүүллээ. Айсуу ява American Father's Day буюу аавуудын өдрийн мэнд хүргэе. Айл гэрийн ноён нуруу аавуудад аз жаргал, сайн сайхныг хүсье. Баяраа сайхан өнгөрүүлээрэй.